Жохон бие хамгаалдаг бас байхгүй бол эмэгтэй хөгжим байна да гэж бодоод гоо ингээ бөмбөр тоглоод бүх стресс алга болчдөг. Шинүүдийг хараад байгаарай. Хичээлийн дараа нэвтрүүлгийн оролцогч Нөлгөө Өрлөн байна. Сан сургуулийн 12-ын дээнгийн сурагч. Одоо ED төгж байгаа болохоор завгүй байна. Гэхдээ өнөөдөр цаг гаргаад найзтайгаа хийх юм хон байгаа. Сая хичээлээ тарчаад гялс төгжрөл байхгүй байгаа дэр нь харж хувцас олчоод одоо Novo дээр ирж гин. Одоо Novo дээр жоохон PS бичин, жоохон EC-нүүдээ янзлаад тэгээд тэрийгээ дуусчаад мань хоёр эск орно. Тэгчээд дараа нь ер нь бол үйлчлэлийг жоохон байж байгаа хэлий. За манай хамгийн хөөрхөн ресепшн инрэл. За тэгээд жоохон байж агаад хувцас солилцоод тэгээд үргэлжлүүлье. За I'm back. За одоо хувцас солилцсон доошоо бууж гин. Хувцас солино нэгээд харьчаад нилээ. Хоцорчлоо. Бараг манай хүн ирцэн байгаа да. За юу ч гэсэн доошоо бууж харъя. Өтөр яг ирцэн байна. За юу вэ нанд? What's up bro? За нэш. Хаан суугаа. Юу ирцэн? Хичээлийн дараа гээд нэвтрүүлэг. За манай найз Алтан гэрэл заанд өөрийгөө танилцуулчих. Би дөөхтэй адилхан нэг ингэ сурдаг сан сургуульд. Тэгээд бид хоёр одоо хичээл давтах гээд ирсэн байна. За. За илээс. Чэнд нэг пис бичиж дуусгацсан уу? Structure гаргацсан. Одоо бичиж эхэлж байгаа. За. Бид хоёр өнөөдөр PS бичнэ. Тэгээд EC-нүүдийн янзлан. За тэгээд PS гэдэг нь юу вэ гэхээр нэг одоо ихтэй сургууль руу явуулахын тулд яг чи хин бэ гэдэг асуултанд 650 үгээр ингээд одоо шал танихгүй хүн те 650 хүүхдээ чиний эсээг уншаад чамайг яг хин бэ гэдгийг одоо мэдэх хэрэгтэй байдаг. Тэр эсээгээ ер нь хүмүүс 6 сар мараас жил мэл зарим нь бүр тэрнээс ч олон их хугацаанд ер нь бол бичдэг. Тэгээд аль болох газ одоо дуусгах гал одоо ED дуусчин одоо early decision одоо сургууль руугаа явуулах аппликейшн одоо 2 өдрийн дараа 2-7 өдрийн дараа дууслаа. Тийм болохоор завгүй байгаа. Тэгээд EC гэх түрүү ярьжсэн болохоор extracurricular activity хичээлээс гадуурх үйл ажиллагаа. Тэгээд хичээлээс гадуурх юм бол юу л гэж үлдээ. Одоо андын жишээ нь юу вэ? Одоо чинь internship байгаа ямар нэгэн одоо байгууллагад өөрөө ажиллаж исэн, тусалж исэн гэрлээдээ бичиж болно. Бас жишээ нь болохоор спорт тоглодог бол спортынхаа гаргах амжилтуудын спортуудаа бичиж болно. Тийм, ер нь бол хичээлээс гадуур л бол юу одоо дүүгээ очиж сургуулаас нь цэцэрлэгээс нь авдаг ч юм уу, гэртээ гой хоол хийдэг ч юм уу, юу л гэж болно. Тийм. За, бид хоёр одоо газ юм ичээд тэгээд дараагийн ажил руу орно. За. Нэс нэр нь бол дуусчлаа. Чи болж байгаа юм уу? Минийх жоохон болоог баг. Би жоохон суунаа. За окей. За би тэгвэл тэнд очиж хамарч за. Окей. Би тэгээ ер нь бол англи хэлийг бол нэг анх сурахтаа болохоор багшаар заалгуул сураагүй. Зөвхөн нэг өөрөө YouTube-ийн бичлэг, подкаст тиймэрхүү юм сонсож байгаа сурцсан. Тэгээ нэг өдөр ингээд харин ээжтэйгээ ингээд машинд явж байсан гэхгүй. Тэгсэн чинь ингээд самар дээр ингээд англиар ингээ хоёр үг гэсэн. Тэр нь ямар үг гэсэн гэхээр доктор технологигийн хоёр үг. Тэгээ тэрийг нь би харчаад амар танил харагдаад тэгээ тэрийг уншсан чинь манай ээж амар гайхаад тэгээ ингээ чи англи хэл мэддэг байсан юм уу? Яаж сурсан юм ингээд. Тэгээ тэрнээс хойш наваг амар тусалж дэмжээд за ерөөсөө л англи хэл чи амар чухал шүү дээ. Тийм болохоор одооноос ер нь заагаад эхэлж айл хийцэнэ жоохон суур байгаа юм байна. Ингээ тэгээд тавтлах сургалтанд явуулж мавуулаад тэгээ дээрэс нь манай сургуулийн гэх нэг яг англи суурьтай биш ч гэсэн ер нь бол англи хэлээ заагаал тэгээ би сургууль дээрээ сураад Novo дээрч бас IELTS ордог. Тэгээ ер нь бол английнхаа төвшинг тэгж дээшлүүлжсэн. Хипо гэдэг нь болохоор нэг
олон улсын ангилны тэмцээн байдаг байхгүй юу. Тэгээ одоогийн байдлаар нэг 10 хэдэн жил үргэлжилж байгаа нэлээд эртний үеэс эхэлсэн. Нэр нь хипо болохоос чи хипотой ямар ч холбоогүй. Тэгээ надад нэг өгсөн медаль нь бас амар хөөрхөн яг хипоны хэлбэртэй. Тэгээ ер нь бол хиподоо яг ингээд орхосоо өмнө нь би 2 удаа орж исэн энэ жилээс өмнө жил болгон явагддаг тэмцээн. Тэгээ өмнө орохтой болохоор би эхнийх дээр анх өгөхдөө хотоосоо ч гараагүй. Тэгээ хоёр дахь дээр өгөхдөө болохоор усаасаа ч гараагүй. Тэгэнгუутаа амар сэтгэлээр унаад тэгээд нэлээд бэлдэж эхэлсэн. Тэгээд энэ жил орсон чинь харин усаасаа гарсандаа амар баярлаад тэгээд финалийн хаана болох ингээ харсан чинь Италийн Ассисид болно гэдэг. Тэгэл Итали дээр очиод яг тэмцээний өмнөх өдөр ингээд 4 хүүхэдтэй өөр нэг өрөөнд хонолдог хгүй. Тэгээ тэр 4 хүүхэдтэй ингээ яриад өссөн чинь accent нь айгуу сайн. Тэгээ ингээл би ингээд айгаад надаас амар сайн зөндөө олон хүүхдэл ер нь бол байгаа юм байна да. Би Монголдоо л бас гайгуудаа орд юм байна гэ. Тэгээ бодоол за гээл юу ч гэсэн зүгээр гоё аялсан юм чинь тэр нь гоё юм да гэж бодоо. Маргааш өрөөнд шагналд ордуулах хэсэг тэрэн дээр нь ингээл эхлээл Hippo S1-ийнх ингээл Hippo S1 гэдэг нь болохоор special нэг гэдэг special гэдэг нь яг англи хэл суурьтай сургуулиудын хүүхдүүд яадаг. Тэгэл S1, S2, Hippo, Baby Hippo, Little Hippo гэл тэгэл бүр ингээл сандраал ойртогдсон сандраа. Тэгэл Hippo 4 гээл Hippo 4-ийн бүх хүүхдүүд одоо миний левлээ тэр бүгдээ бараг 30 хүүхд тайзнаар гараал. Тэгэл ингээл Монголынхаа ингээл талбайгаа барьцсан. Тэгэл ингээл за 3 дугаар байр тэр гээл 2 дугаар байр тэр гээл тэгэл би ч бүр сандраад яг тэр мөрчтэй ингээд за 3 ч байсан 2 ч байсан хамаагүй тэр хоёрын аль нэг нь болчвол болоодоо гэж бодож исэн. Яг тийж боддtiin бэлээ. Тэгэл яг ингээл хамгийн эцэст нь за алтан медаль гэл ингээл хүн болгон алгадчаал тэгэнгуутаа ингэж ийсэн ал Аз руугаа алтан медалаа буцаагаад авч явах гэл тэгэхээр ингээл ойроо ингээ харсан чинь дандаа Европ хүүхдүүд тэгээд за бараг Монгол юм байна да гэл тэгсэн чил Монголиа гэл тэгэл бүр ингээ яг ингээ гар нөгөө далбайгаа барьц гар бүр амар чичрээл тэг ингээ хажуучаас чи 3 Монгол охин охтууд ч угаасаа тэг хичээлээ амар сайн байдаг тэгээд тэр эдийг бараг авцсан байна да гэл тэгэл дөлгөөн гэл тэгэхэр нь ойрлал за хэрэггүй хэлж ирэхгүй гэл гарч ирээл тэгэл хамт зураг авахулаад поз аваад тэгэл ер нь бол алтан медаль авсан. Mongolia. Тэгээ ер нь бол ингээ Монголынхаа нэрийг гаргасан баяртай байгаа. Тэгээ одоо жишээ нь англи хэл сурч чадахгүй байгаа гэж бодож байгаа, тий болцоо байх уу гэж бодож байгаа хүүхдүүд ер нь хүүхдүүдэд бол хандж хэлэхэд бол хичээвэл ер нь бол юу л болдгий шүү, тий. Ер нь бол заавал нэг айхтар үнэтэй сургалт мургаалт багш дээр заавал хамт ажиллах албагүй өөрөө хичээж л явахад ингээд хамгийн наазахны жишээ нь бий байна. Ингээд Монголынхаа нэрийг ингэж гаргаж болт шүү. Яг ингээд Монголдо буугаал далбайгаа нөмрөөл ингээд медалаа зөөгээл тэгэл хамаг нөгөө хувц ус чамдамаа ээжд нь бүгдээр ингээд барьцсан. Минийхөө бариад яхаа зүгээр ороод амар гой урд чи бичлэг хийгээ сууж байгаа. Тэгэл ингээд далбайгаа бариад орж ирэхэд бүр ингээд би бол баярлал омгшоол тэгэл ингээл манай аав маа имэмэвэ ингээд намайг хүлээсэн бүр шөнийн 5 цагт унтаагүй ирсэн надад намайг ирж тосгоол тэрэнд нь ингээл хараад аягүй их баярлсан да юм бол. За бараг манай найз дууссан баг. Алтканда дууссан уу? За энэ дуусчлаа да. За окей. За тэгвэл хоёулаа гарах уу? За. За тэгээ ер нь бол одоо Алткафт 2 гадаадын ихтэй сургуулиас нэг 100-ийн тэтгэлэг авах гээд аюу хичээж байгаа. Тийм болохоор бараг цаг цав гарахгүй байгаа. Тэгээд ингээд яг ярьж байгаад өнөөдөр ингээд зав гаргаа тэгээ бит хоёр хамт гоё юм хүмүүж идэнгээ юм хүмүүс ярангаа бильярд тоглоё гэж бодож байгаа тийм да. Өмнөнийхөө бит хоёр холбог талаар хичээлдэг байжгаад тэгээ цаг зав давчи болсоод хоббигоо солисон. Энэ болохоор бильярд болсон. Тэгээ энэ болохоор арай нэг цаг зав гарахгүй хөлс гарахгүйгээр үлгээр бие нэвтэйхэн байгаа. Тийм хамаагүй амар. За окей битээр дэвчи. Oh my god.
Тэс наад 2-оо гэсэн. 2-оо. Yes. Oh my god. Ямар л Хоёлоо скил ишгүй л. Бэж наад чинь. Алтгойтын ягаад бильярдыг сонгосон юм бол хоёр шалтгаан байгаа. Нэгдүгээрт ингээ нөө цаг хугацаа аягүй хэмжиж байгаа. Мэдээж түрүү хэлсэнчлэн бид хоёр ингээ амар завгүй байгаа. Яг одоо юм байлаа. Тийм болохоор ингээд наашаа цаашаа амар хол яваад чадахгүй. Тэгээд энэ бильярдын газар болохоор ингээд аягүй ойрхон манай сургууль аягүй ойрхон болохоор дорхноо газ хичээлээ тараал ирээл ганц хоёр зөгчөөл ганц хоёр тоглолцоол тэгэл ноо руу явдаг ч юм уу хичээлээ хийдэг ч юм уу тэгж болдог. Тэгээд хоёрдугаарт болохоор яг ингээд спортлог яг ингээд спорт биш юм шиг харагдаж байгаа ч гэсэн яг үндэ бол яг спортын төрөлдөө ордог. Ягаад тэгэхээр ингээд нэг ингээд бүтэн ингээд тоглож байхад бол ингээд нэг ингээд тоглолтол ингээд бараг 30-аас 40 минут үргэлжлэнэ шүү дээ. Тэгж яхад наашаа цаашаа ингээд бильярдныхаа ширэг тойроо явж байхад 1 км бараг гүйсэн хэмжээний их энерги шатаадаг, калори шатаадаг учраас юунд ордог. Спортныхаа төрөлдөө ордог. Тэгээ мэдээж хөлс гаргадаггүй, амар ядраадаггүй. Тийм болохоор алтгойтод аюу таалагдсан. Яг бүтээр таарсан спорт. Тэгээд бүтээр нь бол тоглоод нэх удааг байгаа. Гэхдээ ер нь бол ирээдүйд ингээд завтай болохоор, зав чөлөөтэй болохоор үргэлжлүүлээд хэм мэдлээ бүтээр хамт нэг удаа тэмцээнд орох юм билүү те. Тэгээ дахиад нэг юм ингээд хажуугаар нэгчнээ завгүй ч гэсэн одоо 2-7 хоногт ганц удаа ч юм уу, 2 удаа ч юм уу ингээд нэг скилээ ингээд хөгжүүлээд явуул айгүй зүгээр гэж бодсон. Тэгээд бас нэг бильярдны нэг сайн юм ингээд eye hand coordination гэдэг. Тэр нь юу вэ гэхээр нөгөө ингээд гар нүд хоёр чинь ингээд яг нэг юмд ингээд анхаарлаа төвлөрүүлээд хамт адилхан хөдөлж адилхан сэтгэж чадах уу гэдэгтэй айгүй тэр скиллийг айгүй сайжруулж өгдөг. Тэр талаасаа за хоёулаа өргөжлөх үү. За одоо чи зөвхөн Анарата. Оо, цагаан орсон. За битүүр сайхан байлаа. Хичээл номгээд ойр тийм гоё цаг зав байсангүй. Гоё л. За гоёлаа. За маргааш уулзъя энэ. Наваа дээр. Цагтаа. Цагтаа. Окей. За баян болгоно шүү дээ. За хай. Бэлтгэл дээр ирлээ, жим дээр ирлээ. Би ер нь бол 7 хоногт нэг 3-аас 4 удаа бэлтгэлтэй ордог. Тэгээд эхлээд одоо өнөөдөр цээж мөр орно. Гэхдээ эхлээд орохоос өмнө жоохон бие халаах хэрэгтэй. Тэгэхгүй бол гинтэж бэртэн. Тийм болохоор нэг 5-аас 10 минут одоо гүйцгэе. За. Ер нь л тэгээд бие халаах бол айгүй чухал. Яагаад тэгэхээр одоо бие халахгүй бол булчин чинь одоо шүмс чинь жоохон сунгаж өгдөг учраас одоо жишээ нь цээж орж явахад зарим бэлтгэлээ хийхээс өмнө бие халгаагүй хүмүүсийн цээжнийх нь булчин урагдах магадaltaй байдаг. Тэгээд ер нь бол мөрний асуудал их нэлээд олон хүмүүст байдаг. Тийм болохоор нэг ихч биш, багч биш, яг л тохируулаад жоохон гүгээ, жоохон хөлсөө гаргаад тэгэнгуутаа жоохон сонголтууд хийгээд яг орох гэж байгаа дочсон чээж орох гэж байгаа учраас жоохон ингээд сонголтоо хийгээд өгөх хэрэгтэй. Яг орох булчингаа тий. За. Одоо эхлээд жоохон галахъя. За бие халаагаа олчлоо. Одоо хэдүүлээ цээж ороод тэгээ мөр ороод тэгээ өнөөдрийн бэлтгэл дуусна. Юу нах? Сайн уу. Манай багш бүрд дорж одоо би багшийн доор бэлтгэлээ эхлээд ер нь бол 2 жил болж байгаа. Тэгээд өдөрт надад тусалж дэмжиж байгаа. Тийм. Яг
шаардна. Фитнес бол тэр тархины чи хүчин чадлыг за сэргээж өгдөг. Чиний ядарсан тэр мэдрэмжийг чинь байхгүй болгож өгдөг. Хөлс гараад би чинь шууд ингээ автоматар сэргдэг. Тийм болохоор аюу гоё. Тэр талаараа бусад спортоос ялгаатай байдаг. За ер нь бол анх би фитнест явсан шалтгаан болохоор 2 жилийн өмнөөс явж гисэн. Тэгээд 2 жилийн өмнө би нөгөө нэг нэлээд тарган байсан. Тэгээд тэр нь ер нь бол таалагдаагүй мэдээж. Тэгээд өөрөө яаж турах уу гэж бодож байгаа. Тэгээд фитнес явж эхлэгээд тэгээд өөхөө булчингаар солигээд. Тэгээд ер нь бол хуучин бол хүнд 80 идтэй. Тэгээд дээрэс нь ихэнх нь өөх өдгсөн. Одоо бол жин ер нь л ялгаагүй. Гэхдээ хамаагүй их булчинтай болсон. Тэгээд ягаад бас нэг фитнес явж байгаа шалтгаан болохоор ингээд яг ингээ хичээлдээ яваад одоо ингээ гадуур ингээ хүмүүстэй танилцах ч юм уу те хүмүүстэй юм ярих тэр нь л ингээд оюуны хувьд ингээ жоохон ядарна. Тэгээд ингээ хөлсөө гаргаад ингээ жин дээрээ гүүгээд ингээд төмрөргөөд тэгэнгუთ ингээ зүгээр цаанаасаа л ингээ гоё ингээл тайвшраал тийм болохоор ер нь л жиндээ явах анх эхэлсэн шалтгаанууд нь тэр байна те. Анх болохоор нөгөө нэг яг орж ирээл ерөөсөө юу ихээ мэдэхгүй тэгээд бүдэ ахаас асуугаад юу ихөөгээ тэгээд анхнааг энэ машин дээр заагаад энэ дээр очиж шахаад үзгээд тэгээд анх шахтаа би зөв голыг нь ч дийлдэг байсан. Тэгээд одоо бол хоёр талд нь аль хэхэнд нь 20-ыг хийгээд шахуул шахах чаддаг байсан. Миний PR гэдэг нь нөгөө нэг хамгийн хүн дээр яг ганц удаа дээшээ яг хамгийн үндтэй хитийг явуулж чадах юм гэдэг юм баггүй. Тэгээд баг хэрэг чи хит гэсэн үг 40 жилийн өөрчлөлт гарсан. Өргөж чадчих байгаа жингээс бол. Оюуны хувьд гэвэл анх ингээд аюу ингээд стрессээ одоо чинь тайлах юугаар тайлахаа мэдэхгүй байдаг гэсэн. Тэгээд жингээ явуулж гиснээс хойш хамаагүй тайван болсон, аюу гоё тайван хамгаалсан ингээд ер нь бол аюу гоё болсон. Тэгээд биений хувьд гэвэл одоо жишээ нь ингээд хамгийн наацх нь ингээд миний цээж ингээд бараг хавтгай байсан. Тэгээд одоо л мэдээж харж байгаа цэцлээ өөрчлөгдсөн байна. Өөрийгөө төлөнд харахад хамаагүй гоё харагдаад мэдээж өөрийн чинь ингээд confidence хамаагүй ихсэн. Тийм болохоор жинд яваарай. Тийм. За одоо дараагийн дасгал руу орцгоё. Миний яг харж явдаг хүн бол Ronnie Coleman гэдэг хүн байдیں۔ 8 удаагийн дарааллаж Mr. Olympia болсон. Би ер нь бол тэр хүн шиг л насаараа хүүхдлээ жимдээ явахыг хүсдэг. Хэрэв би жимээ болчих юм бол би маань тийм амархан хурдан буцаад болохгүй ч гэсэн ингээд сэтгэл зүйн талаасаа одоо өөрийгөө голж эхэлдэг. Тийм болохоор би ер нь бол одоо жимдээ дахиж явахаа болохгүй гэж бодож байгаа. Яг өнөөдөр бодож исэн бүх ажлаа амжуулчлаа. Жимдээ орчлоо. Одоо нэвтрүүлэгт орж байгаа юм чинь ойр димээгээ баярлалаагүй. Би нөө багаасаа имээтэйг өссөн. Тэгээд завгүй гэж хичээлээ хийж явсаар байгаа тарин ойр тааштай ч гэж хэлгээ мартчихэж. Тийм болохоор энэ завшааныг ашиглаад нэг имээгээ баярлуулъя. За нэг дэлгүүр орж шоколад юм уу цэцэг авъя. Миний хувьд бол цагаан сар бол хамгийн гоё баяр. Учир нь би эмээгийнхаа ээжтэй уулздаг. Манай эмээ бол 65 настай хүн. Харин манай буураа эмээ болохоор 85 настай хүн. Тэгээд уулзах болгонд хичнээн би бага уулздаг ч гэсэн тэгээд цагаан сараар эсвэл хаяада зав гарахаар уулзах болгонд эмээгийн маань яг алтчих байдаг. Имээ камертайхыг мэдэхгүй байгаа. Тэгээд юм л би айгуу сандарч байна. За одоо имээгийн реакцийг орж харцгаая.
Хүн байна. Нэрэ. Хүн ард завгүй. Тэгээд өртөө хайртай шөөж гэж хэлж чадахгүй. Тэгээд энийг тэнд авсан. Баярлалаа. Юу камер бичлэг одоо явчих. Энэ харин нөгөө хичээлийн дараа гээд нэвтрүүлэгт нь орж байгаа. Тэгээд MMB-гийн ахлынгийн хүмүүсийн нэвтрүүлэг байдаг шүү дээ нэрээ. за хүн гяс хуцаатай л. Нэвтрүүлэгэнд орж байгаа юм уу? Оо баяр хүргэе. Хүн гяс хуцаатай л. За. Манай эмэг оюун чимэг гэдэг тэгээд насаараа сэтгүүлч хийсэн хүн. Тэгээд би бүр багасаа 3 сартаагаас эхлээд эмээ дээр өссөн яг эмээгийн хүүхэд байгаа. Тэгээд өдөө болтол одоо ингээд наваг ийм сайхан бийтэй тийм болгож өгсөн ганц эмээд маань л эмээгийн маань л ачгаавья. Тэгээд одоо өсөлт мөрөөдөл тэр өхний эмээгийн маань л одоо надад хэлж зөвлөгөөр өссөн. Тэгэхээр үрдээ их баярлж явдаг шүү. Хайртай шүү. Баярлалаа. Хүүгээрээ бахархаж шүү. Хүн улам илүү их амжилт гаргана штэ. За. Өстой гоё юм штэ. За тэгээд манай эмигийн надад хэлдэг яг 3 үг байдаг. Зоригтой, зоригтой, тэгээд зогсолтгүй. Ингээд зоригтой бай. Тэгээд тэр зорилгоо хөөх, зоригтой бай. Тэгээд хизээч бичиж зогс гэдгээр зогсолтгүй бай гэдэг үг байгаа. Тэгээд энэ үгийг би баримталж явж байгаа. Та хэд маань ч гэсэн энийг баримталж яваасаа гэж би хүсэж байна. Тэгээд надтай өнөөдөр хамт байсан баярлалаа. Амжилт. Яа тэгэхээр за. За миний дуусчлаа. Оо, sorry. Yeah, sorry. За. Хата их хүтэн байна. Хөвцөндөө бараг орчих доо. Болж гин байна. Дуграар болж гин. Босно уу?